Манай төв нь 2022 оны 1 сард үйл ажиллагаагаа явуулж эхэлсэн. Бид энэ төвийг анх нэгтээ Монголын тусгай хэрэгцээт хүүхдүүдэд ажиллах багш нарын хүртээмжийг нэмэгдүүлэх, мөн тэтгэр хүүхдүүдийн эцэг эх болон асран хамгаалагч нарыг хүүхдтэйгээ хэрхэн ажиллах талаар сургалт явуулах, тэгээд мөн хүүхдүүдэд зан үйл заслын ганцаарчлан сургалтыг явуулах үндсэн зорилготойгоор үйл ажиллагаагаа явуулж эхэлсэн. Манайх одоогоор 6 зан үйл засалч багштай, 1 зан үйл судлаач багштай. Манай зан үйл судлаач багш маань Америк болон Канада, Австрали улсад олгогддог олон улсын BCBA сертификаттай мэргэжсэн зан үйл судлаач багш байгаа. Манай төв нь гадаад харилцаагаа өргөжүүлэх зорилгоор Филиппин улсад зан үйл заслын сургалт явуулдаг Behavior Care Consultants төвтэй хамтран ажиллаж байна. Аутизм болон тусгай хэрэгцээтэй хүүхдүүдтэй ажиллахад эцэг эх болон зан үйл судлаач буюу BCB, мөн RBT буюу зан үйл засалч, мөн бусад хүмүүс гэсэн хоорондоо харилцаа хамааралтай баг хамт олон ажилладаг байгаа. За зан үйл засалч гэж хэнийг хэлэх вэ гэхээр BCB буюу зан үйл судлаачийн доор чиглүүлгийнхэн доор хүүхдүүдэд тулж ажилладаг хүмүүсийг зан үйл засалч гэж хэлдэг байгаа. За манай төвийн үндсэн үйл ажиллагааны нэг нь болохоор хүүхдүүдэд ганцаарчлан сургалтыг ордог байгаа. За анх хүүхдүүд маань нэрхтэн үнэлгээнд ороод тухайн үнэлгээ хүүхдийн чадвар болгоомд таарсан төлөвлөгөө гаргадаг. За тэгээд тэр төлөвлөгөө нь болохоор манай бэлтгэгдсэн багш нар манай хүүхдүүдтэй ганцаарчилж ажиллахтай заадаг байгаа. Хүүхд толгойн төлөвлөгөөг нь дор 7 хоногт нэг удаа хянж манай багш нар маань өөрчилдөг. За тэгээд тухайн төлөвлөгөө нь хэрвээ бүтэхгүй байх юм бол бид нар яг юун дээр болохгүй байна вэ? Яг бид нарын багш нарын маань бэлтгэл дутуу байна уу? Эсвэл сургалт маань илүү манай хүүхдүүдэд хүнд байна уу? Эсвэл өөр аргаар заах ёстой юу гэх мэтчлэн байдлаар бид нар тухайн бүрдэн асуудлыг шийдвэрлэдэг. За хүүхдүүд маань хэрвээ сайн хурдан сураад байгаа юм бол бид нар сургалтын төлөвлөгөөг нь өөрчилж хичээлийн түвшин нь улам ахиулдаг. За тэгээд тухайн түвшин хэрхэн яаж агч байгаа, хэрхэн өдөр болгон тухайн хичээлдээ хэрхэн яаж оролцсныг манай багш нар маань харилцах хуудсан дээр бичиж эцэг нарт өдөр болгон өгдөг байгаа. Хүүхэд бүрт хүрч ажиллах нь хамгийн чухал учраас тэдний дэргэд байгаа эцэг эх болон асран хамгаалагч нарыг чад өгчүүлэх нь тэр хүний асуудал. Иймээс манай төвөөс эцэг эхчүүдийг чад өгчүүлэх 7 хоногийн практик сургалтыг зохион байгуулж байгаа. Багш сургууль хүмүүжүүлэгч болон сэтгэл судлаач нарыг чадваржуулахын тулд хэрэглээний зан үйл заслын сургалтыг Монголын сэтгэл зүйчний нийгэмлэгтэй хамтран явуулж байгаа. Мөн цаашлаад орон нутагт байгаа аутизмтай болон бусад төрлийн тусгай хэрэгцээтэй хүүхдүүдэд хүрч ажиллахын тулд олон төрлийн үйл ажиллагааг явуулахаар төлөвлөө ажиллаж байна.